Хай. За, би одоо бичлэг хийе гэж бодоод байж байна. Ингээ энд чи зогсож байна. За, би өнөөдөр юу хийх вэ гэхлээр ийм юм ингээ pink өнгөтэй юм ингээ үзүүлье гэж бодлоо. За, би гэс аваад ирээ за юу. За, ердөө болчлоо. За, одоо энэ одоо хамгийн нэгэрээ миний цүнх байгаа гадуур юу? Нэг цүнх байгаа. Би ингээд зүүгээ явах уу, тавиад явах уу? За, тавиад явчих. За, дараачих нь бол энэ ийм энэ юм юу лээ? За, коммент хэсэгт бичээрэй за юу. Ийм хөөрхөн Би энийг нөгөө нэг юм ус асгаад юм боллоо. Тийм харьцаг. За, намын тос байгаа. За, түрүүч миний мөнгө байдаг. Миний хүү, миний хүү чи одоо өдий 20 нас хүрчлээ. За, Давид ингээд хамаагүй хэдэн ч уугаа. Ганц хоёр пив бол яах вэ? Хэрвээ ярьсан чамайг чи том болчихсон штэ. Ганц хоёр пив бол зүгээр штэ. Цүнх байгаа. Чивэл тэр түнээ Гурвын будаг зудгаа их болдог. За, хамгийн сүүлчээр энэ байлаа. Энэ микрофон дуугардаг. Ингээд доошлуулангуут дуугардаг за юу. Энэ гэхдээ зурагттай холбогдож болдог. Одоо яг энд байгаа. Төвшөө юм байхгүй дээ. Одоо би дараагийн бичлэгээр цэнхэр өнгийн юу яа за юу. Одоо би нэг хятадын нэг юм үзүүлчихэд бичлэгээ дуусгая гэж бодож байна. За, би одоо ч за надад өшөөч юм байхгүй юм байна дүү. За, би дараагийн бичлэгээр цэнхэр юм үзүүлнэ. Bye bye. Нэрийг нэг юм сануулъя. Лайк дараа. Лайк дараарай. Тийм л сануулж байна. Тэгээд нөгөө би асуусан юмаа коммент хэсэгт бичээд за юу. Тэгээ нэг жоохон мундаг байгаарай за юу. Би мэдэхгүй штэ. Битгий худлаа юм яриад байгаарай. За, bye..